2 өнөөдөр дахин нэг маш гоё сонирхолтой намтайгаар та бүхэндээ мэдчилж байна. За тэгээ өнөөдрийн ном маань ямар ном блэ хүрээ? Өнөөдрийн ном маань болохоор Оливия гэдэг зохиогчийн харизм гэдэг ном байгаа. Өмнө нь YouTube дээр оруулжсан бараг 3 жилийн өмнө миний YouTube дээр хамгийн өндөр хандлттай буюу бараг 800 мянган хүнцсэн байсан. Тэгэхээр өнөөдрийн хоёулынгийн зорилго бол сая үзэлтийн яг бичлэгээр авах шүү. Дахиад 200 мянгаыг нэмээд, бүрээгийнх дээр нэмээд, өөртөөх дээрээ дахиад сая. Yes. 2 жилийн өмнө хийсэн юм шүү. Тийм, 2 жилийн өмнө анх нэг удаагүй байхдаа хийжсэн юм аа. Тэгээд тэр ном дээр, тэр бичлэг дээр нэг одоотсон, тод үлдсэн нэг сэтгэл нь болохоор нэг хүн тэгээд бичсэн мэс. Яг одоо өглөө маш чухал ажлын ярилцлага явж байна. Тэгээд тэр үед ярилцлага явж байгаа машин дотор энэ дугаар их ч сонслоо. Тэгээд өөртөө маш ихтэй төрлөө гэд нэг хүн коммент хийсэн байсан. Тэгм болохоор хоёулаа одоо хийж байгаа зүйл бас хин нэг тийм магадгүй нэг амьдралд нь том чухал шийдвэр ч юм уу чухал ажлынхаа наан нь бас сонсчвал сайгүй тийм гоё аз завшаан тохиож магадгүй гэж тэгж одоо юрой. Эмбук subscription дэлхийн бизнес зэлэр бүтээлүүдийг 9900 төгрөгөөр